За дөрвийн нэгдүгээр ажил буюу шилний хугарлын илтгэгчийг тодорхойлох ажлын лаборатори ажлыг онлайн хэсгийг тайлбарлаж өгье. За бид нар энэ лаборатори ажлаар нэмгийн шилийн ялцсны хугарлын илтгэгчийг тодорхойлох ёстой байгаа. За энийг бол гэрэл хугарах хуулийг ашиглан тодорхойлно. За тийм учраас би гэрэл хугарах хуулийн талаар хэлээд баг зэрэг тайлбарлая хэлье. За хоёр оптик нэгтийн хувьд бол хоёр өөр орчны зааг дээр гэрэл тусах үед за гэрэл бол анхны чиглэлээ хазаадаг байгаа. За энэ үзэгдлийг бол гэрэл хугарах хууль гэж нэрлэдэг. За энэ би 1 ба 2 дугаар орчин гэж тэмдэглэсэн байна. За оптик нэгтийн хувьд бол ялгаатай. 1-р орчны хугарлын илтгэгч нь N1, 2-р орчных нь N2 гэж тэмдэглэе. За энэ хөдлөн зураас бол хоёр орчны заагийг илэрхийлнэ. За 1-р орчноос би 2-р орчин руу тусж байгаа цацрагийг тэмдэглэе. За энэ бол туссан цацраг болох нь. За гэрэл тусж байгаа цэг дээр би хоёр орчны зааг дээр перпендикуляр байх нормалыг зурж тэмдэглэе. За энэ бол хоёр орчны зааг дээр босгосон нормал, өөрөөр хэлбэл энд бол 90 градусын өнцөг байна гэсэн. За хэрвээ хоёр орчин ижилхэн оптик нэгтийн хувьд бол ижилхэн орчин байвал, өөрөөр хэлбэл 1-р орчны хугарлын илтгэгч 2-р орчны хугарлын илтгэгчтэй тэнцүү байвал за тусж байгаа цацраг бол 2-р орчин руу нэвтэрж орохдоо бол анхны чиглэлээ өөрчлөхгүйгээр за ингэж тусах юм аа. За энэ бол N1 болон N2 хоорондоо тэнцүү. За хэрвээ 1-р орчин 2-р орчинтой харьцуулахад оптик сэрэг байвал, өөрөөр хэлбэл 1-р орчны хугарлын илтгэгч 2-р орчны хугарлын илтгэгчээс бага байгаа тохиолдолд за 2-р орчинд руу нэвтэрсэн цацраг маань нормал руу ойртож хугарах юм. Ойрт. За энэ бол N1 нь N2-оос бага байна. За нормалтай хугарч байгаа цацрагийн нормалтай үүсгэж байгаа энэ үнцгийг бол хугарлын үнцэг гэж нэрлэдэг. За энийг бол бид нэр R үсгээр тусж байгаа цацрагийн нормалтайгаа үүсгэж байгаа үнцгийг тусгалын үнцэг буюу I үнцэг гэж тэмдэглэе. За хэрвээ 1-р орчин 2-р орчинтой харьцуулахад оптик нэгт байвал, өөрөөр хэлбэл 1-р орчны хугарлын илтгэгч нь 2-р орчны хугарлын илтгэгчээс их байгаа тохиолдолд за хугарж байгаа цацраг маань нормалаасаа холдож хугарна гэсэн. За энэ бол N1 нь N2-оос их байгаа тохиолдол. За ингэж цацрагууд маань хугардаг байна. За тус бүрд нь хугарж байгаа цацрагийн хувьд бол хугарлын үнц гэдгийг тэмдэглэвэл за ингэж зурагдах нэ. За бидний тохиолдолд нэмгийн шилийн ялцыг ашиглаад за түүний хугарлын илтгэгчийг тодорхойлох ёстой байгаа. За гэрэл хугарж байгаа энэ үзэгдэл дээр бид нар хугарлын хуулийг бичвэл за тусгалын үнцгийн синус буюу I үнцгийн синусыг хугарлын үнцгийн синус R үнцгийн синуст харьцуулсан харьцаа бол 2-р орчны хугарлын илтгэгчийг 1-р орчны хугарлын илтгэгчид харьцуулсан харьцаатай тэнцүү байна гэсэн. Харьцаатай тэнцүү. За бид нэмгэн шилийн ялцыг ашиглаад энд хугарлын илтгэгчийг тодорхойлох ёстой байгаа. За шилийн ялцны маань зузаан D-вэг. За тэгвэл бид нэр нэмгэн шилийн ялцны доод гадарга дээр нэгэн цэг тэмдэглээд за энийг S гэж тэмдэглэе. За энийг бид нэр дээд талаас нь S дээрээс нь харж байна гэдэг төсөөлөе. Харж байна гэдэг төсөөлөе. За тэгвэл S цэгээс гарсан энэ шулуун цацраг бол дээшээ ингэж тусна. За энэ бол нормалтай давхцаж байна. За харин S цэгээс тодорхой үнцэг I үнцгээр туссан цацраг энэ чиглэлийн дагуу тусч байна гэж төсөөлье. За энэ бол тусгалын үнцэг болох I үнцэг болно. За шилнээс агаар руу нэвтрэхтэй, өөрөөр хэлбэл оптик нэгт орчноос оптик сэрэг орчин руу нэвтэрж байгаа учраас за тусж байгаа цэгт босгосон нормалаас за хугарж байгаа цацраг байна болоо холдож хугарна гэсэн. Холдож. За энэ бол хугарсан цацраг болох нэ гэсэн. За хугарсан цацрагийн нормалтай үүсгэж байгаа үнцгийг хугарлын үнцэг гэж тэмдэглэнэ. За энийг бид нэр R үсгээр тэмдэглэсэн байгаа. За хэрвээ бид нэр хугарсан цацрагийн үргэлжлэлийг за хойш нь үргэлжлүүлээд зурвал за энэ тасархай зураас за нормалын дагуу тусж байгаа цацрагтай
нэг цэг дээр огтлцох юм аа. За энэ бол S цэгийн дүрс буюу S иштрик цэг болох юм. За энэ юг харуулж байгаа юм гэхээр бид нэр тунгалаг шилийн ялцны дээрээс харахад за шилийн ялцны доор байрлуулсан S цэг бол дээшээ өргөгдсөн юм шиг ингэж харагддаг. За энэ бол бид нэр голын усан зогсоод хөлөө ч юм уу эсвэл голын усан зогсоод усны яроод байгаа чулуу объектыг харахад бол дээшээ өргөгдсөн юм шиг харагдгийн шалтгаан юм. За бид нэр гэрэл хугарж байгаа энэ цэг дээр хугарлын хуулиа бичвэл за тусгалын өнцгийн синусыг хугарлын өнцгийн синуст харьцуулсан харьцаа бол за 2 дугаар орчин буюу агаарын хугарлын илтгэгчийг 1 дугаар орчин болох шилний хугарлын илтгэгчид харьцуулсан энэ харьцаатай тэнцүү байх ёстой гэсэн харьцаатай тэнцүү байх ёстой. За агаарын хугарлын илтгэгч бол ойролцоогоор нэгтэй тэнцүү байдаг. За тийм болохоор энийг би нэгийг хуваах нь энэ иш буюу шилний хугарлын илтгэгч гэж тэмдэглэж болно. За эндээс би шилнийхээ хугарлын илтгэгчийг олж бичвэл энэ иш маань синус R өнцгийг хуваах нь синус I өнцгтэй тэнцүү болох нэ гэсэн. I өнцгтэй. За би энд гэрэл анх гарч байгаа гэрлийн цацраг анх гарч байгаа цэгийг би S гэж тэмдэглэсэн. Өөрөөр хэлбэл бид нэр харж байгаа дүрс. За энд гэрэл хугарж байгаа цэгийг бид нэр А гэж тэмдэглэе. За энэ нормалыг шилний дээд гадархтаа огтлж байгаа цэгийг O гэж тэмдэглэе. За энд байгаа хугарслын өнцөг болох R маань за энд мөн адилхан R байна гэсэн. R. За эндээс бид нэр нэг ерөнхий талтаа 2 гурвалжинг харж болж байна. За эхний гурвалжин бол O A S гэсэн гурвалжин байна. O A S. За хоёр дахь гурвалжин бол O A S иштрик гэсэн гурвалжин байна гэсэн гурвалжин байна. За энэ гурвалжны хувьд бид нэр I өнцөг болон R өнцгийн хувьд бол тангсын харьцааг бичээ. За O A S гурвалжны хувьд бол I өнцгийн тангс юутай тэнцүү байх вэ гэхээр I өнцгийн эсрэг орших катет болох OA талыг I өнцгийн налсан катет болох OS талтай харьцуулсантай тэнцүү байна. Харьцуулсан. За OAS иштрик гурвалжны хувьд бол R өнцгийн тангсыг олвол за OA тал болох R өнцгийн эсрэг орших талыг катетыг OS иштрик талд харьцуулсан харьцаатай тэнцүү байна гэсэн харьцаатай тэнцүү. За энд тангс I болон тангс R-ыг болж байгаа энэ харьцаануудад нэг ерөнхий тал болох OA талууд байгаа. За энэ талуудаар нь бид нэр тэнцвэлвэл OS-ийг үржих нь тангс I маань OS иштрикийг үржих нь тангс R-та тэнцүү байх нэ. Тангс R-та тэнцүү байх. За эндээс бид нэр OS талыг OS иштрик талд харьцуулъя. За зургаас харвал OS тал гэдэг маань шилний цузаан буюу дээтэй тэнцүү байгаа. OS иштрик гэдэг тал маань за энийг бид нар дүрсний дээд гадарх хүртэлх зай буюу L гэж тэмдэглэвэл D бах нь L-тэй тэнцүү бол. За энэ маань юутай тэнцүү болох вэ гэхээр тангс R-ыг хуваах нь тангс I-тай тэнцүү болно гэсэн. Тангс R-ыг хуваах нь тангс I-тай тэнцүү бол. За тангс эдвийн энэ харьцааг бид нэр ойролцоогоор синус R-ыг хуваах нь синус I-тай тэнцүү гэж хэлж байна. Тэнцүү. За яагаад ингэж тэнцүү гэж хэлж болж юм гэхээр бидний хийж байгаа туршилтын хувьд бол энэ тусгалын өнцөг I болон энэ хугарлын өнцөг R-ууд бол маш бага өнцгүүд байх юм.
Тэгэхээр синус болон тангисуд бол бага өнцгтэй. Бараг ижил утгаадаг. За жишээлбэл энд синус 1 градусд бол 0 цэг 0 17 452 гэсэн утга гарч байгаа бол тангис 1 градусд 0 цэг 0 17 455 гэсэн. За бараг ойролцоогоор тэнцүү гэж хэлж болохоор ийм утгуудыг авч байгаа. За тийм болохоор бага өнцгийн хувьд бол бид нар энэ тангисуудын харьцааг синусуудын харьцаагаар сольж болно гэсэн. За дээр бичсэн хугарлын хөвлийн хувьд бол синус r-ыг хуваах нь синус a гэсэн харьцаа бол за бидний олох гээд байгаа шилний хугарлын илтгэжтэй тэнцүү болох юм аа. За эндээс бид нар бол нөгөө шилний хугарлын илтгэж маань шилний зузааныг хуваах нь дүрсний шилжсэн зай, дүрсний дээд гадар хүртэлх зайд харьцуулсан харьцаатай гэсэн тэнцүү байна гэсэн энэ томыг бол гаргаж авч байгаамаа. Гаргаж. За тэгэхээр туршилтаар бид бол шилний зузаан болон ээл зайг хэмжиж чадвал за шилний хугарлын илтгэжийг бол хэлбархан олж болох нэ. За туршилтын хийх дарааллыг бол лабораторийн номны 82 дугаар зураг дээр зурж тэмдэглэсэн байгаа. За туршилтыг яаж хийж гүйцэтгэх вэ гэхээр за энэ D гэсэн нэмгийн шилийн ялцсны дээд гадарга дээр S гэсэн цэгдвэр тэмдэглээд за энийг бол микроскопын дээжний тавир дээр тавьж за микроскопын тусламжтай бол бид нар энэ дээд талаас нь за микроскопын тубуусаар дамжуулан харах юм. За ингээд S цэгийг нарийн фокуслж харсны дараа бол шилэн ялцаа эргүүлээд за дээд гадаргын доош нь доод гадаргын дээш нь эргүүлээд нөгөө анх тэмдэглэсэн S цэг маань шилэн ялцны доор байхаар ингэж байрлуулад за дахиад микроскопороо энэ цэгээ сайн фокуслж харах юм. За энэ тохиолдолд гэрэл хугарж байгаа шалтгаанаас болоод за S цэг маань баг зэрэг өргөдөн за энэ S цэг дээр S штрик гэсэн цэг дээр болох байрлаж харагдах юм. За бид нар D зайг бол микрометрийн тусламжтайгаар бол шилний зузааныг хэмжиж болно. За L зайг бол бид нар микроскопын микрометрийн хуваарийг тоолох замаар хэмжиж олох болно. За микрометрийн тусламжтай шилний зузааныг бид хэмжиж авах хэрэгтэй байгаа. За ингээд микрометртэй хэрхэн ажиллах талаар тайлбарлаж өгье. За микрометр бол эргэлдэх болон хэвтэ тэнглэх дээр 2 хуваартай. За эргэлдэж байгаа тэнглэх дээр хуваар бол тэг гэсэн утгаас эхлээд 5, 10, 15 за ингэж явсаар байгаад 45 за буцаа тэг дээр ирэхэд 50 гэсэн хуваартай байна. За эргэлдэж хуваарны цаанаас хэвтэ тэнглэх дээр мөн хуваар гарч ирж байгааг харж байгаа бах. За энэ хэвтэ тэнглэх дээр энэ хуваар бол хуваар дээр 2 зураасын хоорондох утга бол 1 мм байх юм. 1 мм. За эргэлдэж тэнглэх дээр хуваарийн 0 утга за хэвтэ тэнглэхийн 0 утгатай давхцаж байгаа энэ тохиолдолд за микрометрийн 2 энэ цилиндрийн хооронд бол ямар ч зайгүй бие биентэй нийлнэ. За энэ 2 цилиндрийн хоорондох энэ завсарт хэмжих биетийг байрлуулж за зузааныг хэмжиж авна. За бидний хэрэглэж байгаа микрометрийн хуваарийн үн бол 0.1 мм. Өөрөөр хэлбэл 2 зураасын хоорондох эргэлзэх тэнглэн дээр байгаа 2 зураасын хоорондох утга бол 0.1 мм-тэй тэнцүү гэсэн үг. За эргэлдэх хуваар бүтэн нэг эргэлдэхэд 0.50 мм буюу за миллиметрийн хагастай тэнцүү утгыг заана. За энэ үед бол хэвтэ тэнглэх дээр хуваарийн хагасыг зааж байгаа нэг зураас олох энд гарч ирнэ. За эргэлдэх хуваар бүтэн 2 удаа эргэлдэхэд 1 мм гэсэн утгыг заана. За ингээд бол 0 хуваарийн дараах нэг зураас буюу 1 мм хуваарийг илэрхийлж байгаа зураас гарч ирэх болно гэж. За жишээ болгон би энэ хөхөнгийн шилний зузааныг хэмжиж үзүүлье. За хэмжихийн тулд хэмжиж байгаа шилээ за микрометрийн 2 цилиндрийн голд хийж байрлуулна. За ингээд микрометрийн шуургийг айжим эргүүлээд за энд дуу гарах хүртэл эргүүлнэ гэсэн. За ингээд дуу гарсан байгаа тохиолдолд дуу гарах үед бол за микрометрийн 2 цилиндр бол хэмжиж байгаа биеийн 2 талд бол шахаж байрлсан байна гэсэн. За микрометрийн хуваарийг харуул доотлын
бүтэн хуваар гарсан хэсэг нь 3 дахь зураас гарсан байна. За энэ бол 3 мм гэсэн үг. За одоо бодорхой орныг тоолж авах хэрэгтэй. За энэ бол 0-ээс эхлээд 25, 26, 27, 28, 29 гэсэн утга бол хэвтэй хуваарийн за энэ гол тэнхлэгтээ давхцаж байгаа учраас за энэ бол 329 мм-ийн цуцаантай шил байна гэж уншиж авах нэ. Дээшний тавир за энэ дээр бол бид нэр хугарлын итгэгчийг хэмжиж байгаа шил болох дээжээ микроскопын тавир дээр тавьж хэмжилтийг хийн. За микроскопны тавирын доор байрлахын хөнхөр толны тусламжтайгаар за байгалийн гэрлийг цуглуулж за дүрсийг тод харагдах гэрэл сайтай байхаар ингэж тохируулах ёстой. За энэ дээдлийн хэсэг бол микроскопын гол оптик систем бүхий хэсэг. За энийг бол тугуус гэж нэрлэнэ. За дээр болон доотлолтой линзүүдийг байрлуулсан. За дээр нүдээр харах хэсгийн линзийг болохоор окуляр линз гэж нэрлэнэ. За биетэй ойрхон байгаа доод хэсэгт байрласан линзийг объектив линз гэж нэрлэнэ. За энэс гадна тугуус дээш доош шилжих замаар бидний харах гэж байгаа хэсэг бол нарийн фокуслж дүрсийг тод харах байрлалд оруулах ёстой. За инként бол бид нэр микроскоп дээр байрлуулсан за хоёр шургийг хэрэглэх ёстой. За энэ бол эхнийх нь бол энэ макровинт буюу макро шураг байна. За энэ бол тугуусыг дээш доош их зайд юм шилжүүлэх юм үүрэгтэй. За гэхдээ макровинт дээр бол хоёр байдаг. За микровинт гэсэн энэ мөн нэг шураг бий. За энэ бол мөн тугуусыг дээш доош шилжүүлэх юм үүрэгтэй. За микровинт бол хуваартай. За хуваар бол саяны бидний харсан микрометр дээр байдаг хуваартай ижилхэн 0-оос 50 хүртэл ингэж хуваасан ийм хуваартай байна гэсэн. За микровинтийн хуваарийн үн бол за ном дээр бичсэнчлэн 0.2 мм-ийн хуваартай. Өөрөөр хэлбэл нэг бүтэн зураас явхад микроскопын тугуус маань 0.2 мм зайд дээшээ за эсвэл доошоо шилждэг гэсэн. Хэмжилтийг хийхдээ бидний тунгалаг шилийн ялцсан. За энэ шилийн ялцсны дээд бодрог дээр цэг тэмдэглээд за энэ цэгийн дүрсийг бид нэр микроскопоор тод ажиглах хэрэгтэй. За ингээд бол бид нэр туршилтыг эхлэхийн өмнө микроскопын микровинтийг цагийн зүүнний давуу эргүүлэх замаар за энэ хуваар тултал эргүүлэх ёстой. За тултал гэдэг маань цаашаа ирэх хэрэг болтно гэж эргүүлж байрлаа. За энэ үед бол микровинтийн тиг гэсэн хуваар бол за микровинтээр байрлуулсан за зүүнний хуваартай давхцаж явах ёстой гэсэн. За одоо макровинтийн тусламжтайгаар саяны шилийн ялцны дээд хэсгээр байрлуулсан дүрсийг за тод харагдах байрлал буюу фокуслах хэрэгтэй. За ингээд дүрсийг тод харагдах байрлалд оруулсны дараа бид нэр шилийн ялцаа аваад за шилийн ялцаа эргүүлээд өөрөөр хэлбэл сая тэмдэглэсэн цэг маань одоо шилийн ялцны доод гадарга дээр байхаар за микроскопын тавир дээр байрлуулна. За ингээд шилийн ялцны дээр байсан цэг маань доошоо шилжсэн учраас за сая бидний фокуслсан дүрс маань харагдахаа болоод за бүдэг болно гэсэн. За ингээд доор байрлуулсан шилийн ялцны доор байгаа цэгийг фокуслах хэрэгтэй. За ингэхдээ бол одоо макровинтээр биш зөвхөн микровинтийн тусламжтай шилийн ялцсан дээр байрлуулсан цэгийг бол тод харагдах байрлалд шилжүүлнэ. За ингээд микровинтийн тусламжтай микровинтийг эргүүлэх замаар за тугуусыг өөрөөр хэлбэл доош хөдлөн гэсэн. За ингэж хөдлөх замаар дүрсийг хамгийн тод харагдахын байрлалд авчна. За одоо бид нэр микровинтээр зааж байгаа хуваарийн тусламжтай тугуус ямар цайнд шилжсэн бэ гэдгийг тодорхойлно. За энэ бол бидний туршилтаар хэмжиж олох ёстой ээлийн утгыг заана гэсэн. За ээлийн утгыг олохдоо бид нэр микровинтийн бүтэн эргэлтийн болон хагас эргэлтийн тоог тэмдэглэж явах ёстой. За жишээлбэл микровинтийн хуваар 35 гэсэн хуваар дээр зогссон байна. За эндээс 50 хүртэл буюу 0 цэг хүртэл бол дутуу эргэлтийн тоог хэлж тоолж авах ёстой. За 35-аас 50 хүртэл гэдэг бол дутуу эргэлтийн тоо бол 15 таад хэцүү байна гэсэн. За одоо бүтэн эргэлтийн тоог тоолохын тулд 0-оос эхлээд 0 хуваар буцаж ирэхэд хэдэн удаа давтагдж байна гэдгийг тоолох ёстой. За жишээлбэл 0-оос 0 хүртэл 1 удаа эргэж ивэл бүтэн эргэлтийн тоо 1. За манай тохиолдолд бол 2, 3,
За бүтэн эргэлтийн тоог 3-таа тэнцвэ байна гэсэн. За ингээд бүтэн эргэлтийн тоог 50 гэсэн хуваарийн тоогоор үржээд за энэ дээр нэмэх нь дутуу эргэлтийн тоог нэмж тооцох ёстой. За ингээд микровинтийн хуваарийн үнэлэх 0.2 мм-ээр үргэлжснээр ээлийн утга буюу тугуусын шилцэн зайг бол хэмжиж авах болно.